Сайн байцгаана хүүхдүүдээ. Нийгэм судлал хичээлийн олон улсын харилцааны бүлэг сэдвийн хүрээнд бэлдэж байгаа хичээлээ буюу хичээл номер 3. Өнөөдөр хичээлийн хүрээнд би олон улсын харилцааны төлөв тогтолцооны тухай үзэх болно. Хичээлийн зорилгын хувьд олон улсын харилцаанд өөрчлөлт ба чиг хандлагын талаар тайлбарлах болно. Хичээлийн агуулгын хувьд олон улсын харилцаанд ноёрхох байр суурьтай гол тоглогч байгааг харгалзан олон улсын харилцааны систем буюу 1 төлөлт, 2 төлөлт, 3 төлөлт, албан тогтолцооны талаар үзэх бөгөөд гол ойлголт ангиллыг тогтон үзэж хүүхдүүд та бүхэн тэр дээрээ тэмдэглэн аваарай. Вестфалийн систем буюу зарчим 1648 онд Европын хаад ноёдын өөр хоорондоо дайн дуусч олон улсын жижигээр бие биенээ хүлээн зөвшөөрдөг журам тогтцоныг Вестфалийн зарчим хэмээн олон улсын харилцааны систем гэж хэрэглэж үзсэн байгаа. Вестфалийн системийн зарчмууд буюу үндэсний эрх шиг сонирхлыг дээдлэх хүчний тэнцвэрийн зарчим, за үндэсний төрт ёс улсыг хүлээн зөвшөөрөх төрт улсын бүрэн эрхийн зарчим байгаа. За бүрэн эрхийн зарчмыг тодорно улс гүрний дотоод хэрэгт үйл оролцох Европын улсуудын тэгш эрхийн зарчим, гэрээ хэлэлцээр хүлээсэн үргэн шударгаар биелүүлэх зарчим, олон улсын харилцаанд буюу яриа хэлэлцээр буюу дипломат ажиллагааны үйл явц явагдсан бөгөөд олон улсын эрх зүй хэрэглэх зарчим тус багтаж ирсэн бөгөөд энэ нь Вестфалийн системийн үндсэн зарчмуудыг тодорхойлж өгснөөрөө онцлогтой байнамаа. За Вений систем буюу Европын улсуудын төлөөлөгч оролцсон их хурал буюу 1814-1815 онд Вен хотод зохион байгуулагдсан бол уг хуралд Отtomаны эзэнт гүрнээс бусад Европын бүх улсууд Францын эсрэг холбоотон болох Их Британи, Австри, Оросоос гадна дайнд ялагдуулсан Францын төлөөлөгчд хүртэл оролцсон бөгөөд Вений системд их гүрэн Австри, Их Британи, Прус, за Оросын эзэнт гүрэн Франц зэрэг байгаа үед 1870 оны үед Итали буюу 19-20 дугаар зууны цагаар Америк нэгдсэн улс Япон зэрэг оролцсон байна. Олон талт дипломат ажиллагааны төлөвсөн тогтолцох буюу консулын зэрэг нэрийг тогтоох эрхэмбийн асуудлыг хэлж шийдвэрлсэн байна. За үндэстнүүдийн холбоо буюу Версалийн гэрээ нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Пьетро Весний инх тайвныг тогтоох 14 зүйлийг эрээг боловсруулсан бөгөөд шинэлэг зүйлийг бий болгосон. За нууцлаг дипломат ажиллагааг халах, далай чөлөөтөөс орчих эрхийг хангах, олон улсын хөдөлгөөнд ялгарлан гадуурхахгүй байх, за хөдөлгөөний тарифын саадыг өөрчлөх, за зэвсэглэлийг хоригдуулах буюу колоны асуудлыг зохицуулах зэрэг Версалийн гэрээг буюу бий болгож боловсруулсан бөгөөд энэ нь тодорхой хэмжээнд хүчин төгөлдрөөж эхэлсэн байна. За Версалийн гэрээтэй холбоотой буюу үндэстнүүдийн хоорондын зорилго том жижиг улсуудын газар нутгийн бүрэн бүтэн байдал тусгаар тогтолцоог баталгаажуулах, за олон улсын харилцааны их тайвныг сахин хамгаалах буюу Версалийн гэрээнд дайнд ялагдагч гүрнүүдийг Германы тал гар хэсэг зурснаа дэлхийн 1-р дайн албан ёсоор төгсгөлүүлсэн гэж үздэг. Дэлхийн дайнтай холбоотойгоор тайлбарлахад дэлхийн буюу хоёр хэсэг буюу хоёр төлөлт тогтолцооны тухай яригдана. За мэдээж зөвлөлт холбоот тус тэргүүтэй социалистик шугам, Америк нэгдсэн улс тэргүүтэй капиталист орнуудын тухай дурдна. Энэ дэлхийн хоёр төлөлт системийг бий болгосон бөгөөд 1940-од оны дунд үеэс хүртэл буюу зөвлөлт холбоот улсын задрал буюу 1990-од оны хүртэл үргэлжилсэн бөгөөд энэ үеэс буюу дэлхийн дээр хоёр төлөлт системийн тогтолцооноос нэг төлөлт системийн тогтолцоонд буюу Америк нэгдсэн улсын давмгайлал бий болж эхэлсэн байгаа. За цөмийн дайн буюу хүйтэн дайны уур амьсгал харьцангуй зөвлөрч Михаил Горбачев зөвлөлт холбоот улсын өөрчлөлт буюу шинжилэл ил тод байдал нүүжгэлсэн ба зөвлөлт холбоот улс 1991 он задарснаар хүйтэн дайны төгсгөл үе бол ирсэн байгаа. За ингээд нэг төлөлт системийг түрүүнд дурдсан бол нэг төлөлт гэдэг нь нэг том гүрэн эсвэл тухайн улсын цөм их гүрэн хамтын ажиллагааны үндсэн дүрм зарчмыг тогтоон хэрэгжүүлэлт цэрэг болон эдийн засгийн хувьд ноёрхох үйл явдал. Энэ үед бол монголчууд бол 13-аас 15 дугаар зууны үед бол ноёрхож байсан гэж хэлж болно. За хүйтэн дайны дараах олон улсын харилцааны салбарт буюу дэлхийн шинэ дэг журам бий болсон нэг төлөлт систем байгаа. За түрүүн дурдсан 1991 онд би зөвлөлт холбоот улс тэргүүтэй социалист орнуудын задрал суларч Америк нэгдсэн улс бол өөрийн ноёрхлыг тогтоож эхэлсэн байгаа.
Ингээд энэ үеийн Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч гадаад бодлогын дипломат ажиллагааны гол чиглэл буюу инх тайван аюулгүй байдлыг сахин хамгаалах, өвөө олноор зэвсгэлгийг хязгаарлах, хүний эрхийг хамгаалах, ардсан хүний эрхийг харилцааг дэмжих зэрэг чухал асуудлуудыг одоо дэмжиж нэг төлс бодлогыг өргөжлөж байсан байгаа. За олон улсын харилцаанд тулгамжийн асуудал нь хүйтэн дайны дуусгар болсны дараагаар зөвлөлт холбоот Югослав зэрэг улс задарснаас цөмийн дайны түгшүүрт байдал нэмэгдсэн байна. За мөн хоёр талын буюу бүс нутгийн буюу олон улсын чанартай газар нутгийн буюу үндэстэн дамсан хоорондын зөрчил цөмийн биологийн буюу химийн засгийн тухай асуудал буюу хүрээлэн бие орчны тухай асуудал тулгамж эхэлсэн. За мөн тулгамдсан асуудлын үед Америк нэгдсэн улсын дэлхийд дахины тулгамдсан асуудлыг шийдвэрлэх аюул заналхийг зайлуулах зорилгоор Клинтоны үеэс буюу центрист буюу туян бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Энэ үед бол Америк нэгдсэн улсын нөлөөг баталгаажуулахын тулд зүүн Европын хэд хэдэн улсад буюу НАТОд элсэгч Чех, Унгар, Польш, НАТО зэргийн орнууд бий болсон. За мөн гурван тул системийн тухай тайлбарлахлаар 1970-аад оны үед бол бүгд найрамд Хятад улс, Америк нэгдсэн улс, Оросын улбаны улс бол одоо хин хэнийхэн бодлого шийдвэрийг дэмжих буюу үйл ажиллагаанд өрнөжүүлсэн бол хоёр тал буюу нэг нэгнээс сэргийлэх ийм чиглэлтэй байсан байгаа. Дараагийн систем бол олон тол систем буюу орхиш шинжтэй болж буй аливаа улс эдийн эвслийн эсрэг хүсч улс орнууд өөрийн хүчийг хадгалах буюу нэмэгдүүлэх аль нэг улс гүрэмтэй дайцсан системийг бүхэлдэн докторжуул хийхгүй байх зэрэг бодлогуудыг үргэлжлүүлж байсан. Олон улсын харилцаанд олон тол систем нь улсуудаас гадна эвслийн байгууллагууд НАТО, Европын холбоо, нэгдсэн улсны байгууллага зэрэг болно. Даяаршил дэлхийн улс төрийн тулгамдсан бэрхшээл болж байна. Даяаршил нь Америк нэгдсэн улсын жанжин бодлого буюу тулгалтын дор явуулж байна гэж Клинебицкий хэлсэн байдаг. Ингээд өнөөдөр хичээлд анхаарал тавьсан хүмүүстээ баярлалаа.